За, дөрвөлжин аяг таваг гуаш нэхэх аргыг зааж өгье гэж. Зааж өгөх гэж байна. Энэ хоёр шар ногоон хоёр утсаар алхалуулаад нэхье. За, ингээд тойргоо үүсгээд тэгээд тойргондоо буцаад гаргаж ирээд 1 2 3 аваад гурван баахан босгоно. Энэ нэг бат ингээ босчлоо. Хоёр дахь нь. Хоёр дахь нь. Гурав дахь нь. За, ингээ гурван баганаа босгочоод хооронд нь хоёр сул явна. 1 2. За, дахиад дараагийнх ингээд ийм дөрвөн юм сет багана үүсгэх шүү. 2 3. Тэгээд энэ хоорондоо хоёр сул авна. 1 2 сул аваад дахиад гурван багана. 1 2 3. Тэгээд энд хоёр сул авлаа. Дахиад нэг. 1 2 3. За, ингээд энийгээ ингээд хамиад өгнө. Тэгээд ингээд 1 2 3 4. За, энэ хоорондоо хоёр авна шүү дээ. Хоёр авлаа. Ингээд битүүллээ. Ингээд битүүллээ шүү. Ингээд битүүллээ. За, тэгээд энд дахиад дээшээ 3 яваад 3. За, тэгээд эндээ одоо 3 багана босгоно шүү. 1 2 2 3. Тэгээд энэ хоорондоо хоёр сул биш, нэг сул авна. Нэг сул авлаа. Тэгээд эндээ нэг юм юу босгож байгаа байхгүй юу? А дараа нь ингэж яваад ингэж ирэхдээ эндээ ингээ хоёр болгож чинь шүү заяа. Тийм учраас одоо дараагийнхаа нүхэндээ эндээ бол нэг л энэ завсраа бол нэг зай авах нь шүү дээ. А энэ эндээ бол хоёр зай аваад явна шүү заяа. Хоёр сул. 1 2 3. А энэ завсраа хоёр авна. Тэгээд эндээ энэ нүхэндээ дахиад нэг нэмэлтийн юу хийх нь шүү дээ. 1 2 3. За, энэ завсраа бол хоёр биш, нэг авах нь шүү дээ. 1. А эндээ бол нэмэлтэн дээр сулаа хоёр явна шүү заяа. 1 2 3. За, одоо энэ нүхэндээ хоёр дахиж авах нь шүү дээ. Тэгэхээр энэ зайгаа энийгээ хоёр сул аваад эндээ дахиад гурван баганаа босгоод уг нь амархан. 3. Тэгээд энэ завсраа бол нэг авна. А энд дээр ирэхээр хоёр авах нь шүү дээ. 1 2 3. Тэгэхээр 1 2 3. Одоо ингээд энд завсраа бол нэг авна биш. Нэг аваад энд дээр түрүү нэгийг гурван баганаа нэгээр босгоо явсан шүү. Одоо энийг хоёр болгоно. Тэгж битүүлнэ шүү. За, 1 1 2 3. За, энэ завсраа хоёроо авна шүү дээ. Тэгээд битүүлнэ. Энийг энэ нэгийг ингээд тэгээд орхиод явчихж байгаа шүү. Энэ дээр л анхаарчаарай. Тэгэл амархан шүү дээ. тэг ингээд битүүлчихнэ. За, одоо өөр утсаа солиод шар утсаараа энд гурван багана босгож өгнө шүү дээ. 1 2 3. Тэгээд энэ нүхэндээ хийгээд 1 2 дахь нь болж 3 дахь нь ингээд орхиод явах нь шүү дээ. Дараа нь эн чинь ингэж явж ирээд эндээ ахиж нэг хийж дуусгах нь шүү дээ. Тэгээ энэ утсаа эндээ бариад за энэ завсар бол нэг л сул авна. 1 2 3. Эндээ нэг сул авна. А эндээ бол хоёр сул аваад байгаа шүү дээ. Эндээ завсар нь бол нэг л сул авна шүү. Тэ? 1 2 3. За, эндээ хоёр сул авна. Тэгэхээр энэ нүхэндээ нэмээд явах нь шүү дээ. Энэ гурвалжин нүхэндээ л нэмж байгаа шүү. Ийм маягаар ингээд явцгаая штэ хэдүүлээ. За энэ ингээд 2 3. Тэгээ эндээ бол нэг сул аваад энэ долор бол дандаа нэг сул авах нь, эндээ хоёр сул авах нь шүү дээ. 1 2 3. За эндээ бол нэг сул авна. Тэгээд эндээ гурвалжин дээр нь 1 2 3. За энд хоёр сул авна. Тэгээд автаад эндээ за эндээ нэг сул авна. Нэг сул авна. А эндээ ирээд одоо хоёр авах нь шүү дээ. Хоёр хос баганаа босгох нь шүү дээ. 1 2 3. Эндээ 1 2. Тэгэхээр дараагийнхаа хосыг энэ булангууд дээр л нэмээд байгаа шүү дээ. 1 2 3. Эндээ нэг сул, тэгээд энэ завсрын юмнууд нь бол завсраа бол нэг сул аваад яваад байгаа шүү. 3. За нэг сул авлаа. За одоо энэ дээр нэг нь хийгээд орхичихсон байгаа шүү дээ. Энийг одоо хоёр болгоно шүү дээ. Тэгж битүүлж байгаа шүү. Тэрийг л анхаарал авчих. Тэгээд бусад нь бол амархан байгаа шүү дээ. За энэ дээр одоо энийг хоёр болгох нь шүү дээ. 3. Ингээд ямар ч өөр өнгө өнгийн утсаар алаглуулаад хоёр цэнхрийгээ бүдэг тод хоёрыг ингээ алаглуулаад ийм сүсийг нэхэж болно. 1 2 тэгээд энд ингээ авчираад битүүл. Энийг нэг битүүлэхийн тулд сараад авчих. Тэгээд ерөөсөө хэдэн үе явсан ч болно. Тэгээд одоо энэ чинь 1 2 үе явчлаа. Одоо шараараа 2 үе яваад тэгээд ногооноороо 2 үе яваад ингээд дуусгах чинь. Гол нь энэ битүүлэх аргыг л та нарт зааж өгч байгаа шүү. Энэ бол амархан. Хүн зүгээр шууд нэхнэ. Ганцхан энэ дээр ирээд яаж битүүлэх вэ гэдгийг л харж байгаа. Харж байгаа биз? Энэ дээр нэгийг хийгээд орхичихсон байгаа шүү дээ. Хоёр дахь нь энэ дээр авчирч битүүлээд ингээд дуусгах нь шүү дээ. Энийг л зааж өгөх гэсэн. Тэгээ энэ хоёрондоо нэг нэг сул авах нь байна. Энэ дөрвөлжингийнхаа энэ хос дээр ирэхээр зэрэг эндээ хоёр зай авах нь шүү дээ. За энийг хар. Энэ хоёр дахь нь гурав дахь нь тэгээд эндээ хоёр зай хоёр сул яваад тэгээд ингээд битүүлнэ эндээ. Битүүллээ. Дээшээ 3 яваад 3 яваад ингээд эндээ 3 3 ингээд орхих нь шүү дээ. Ингэж орхиод ийшээ ингэж яваад тэгээд тойргоо ингэж ирээд энд гурвыгаа босгоод тэгээ энийгээ ингэж битүүлэх нь шүү дээ. Энийг л манайхан хараад авчаарай. За ингэ боллоо. Хоёр цэнхэр утсаа ингээд ээлжилж яваад дуусгачихна шүү дээ. За баярлалаа баяр.